Төр нь хувийн хөвшилтэй хамтарч бид нар одоо барилга отоболтын аамны барилга үйлчлэн төвийн дэргэд бид нар хот байгуул зурдчлын хүрээлэн байгуулсан. Энэ хүрээлэн нь одоо хувийн хөвшилүүдгээ архитектруудгаа бас хамтарч суулгаж тийм ээ. Одоо зургийнх нь ур чадварыг сайжруулах ёстой. Том цэвэрлэх байгууламж инженерийн дэдүүдлийн шийдлийг технологийн зураг зурхад бид нар зурж чадахгүй байна. Нарийн мэрэгжлийн өндөр технологийн одоо өндөр наривчлсан имлэгүүд, халдварт юм уу, хөсүүд юм уу, сүрьягийн имлэг юм уу зурлаа гэхэд тэр имлэгт шаарддагдах маш олон нарийн одоо шаардлагуудыг зурж итгэж хийх хэрэгтэй байна. Том үндэсний музей барьлаа гэдэг үүний доторх дэглэлт тийм ээ. Одоо одгийн наазах нь хөргөх одоо технологиос нэг зүйлээд дүүгийн үндэсүүдийг хадгалах гормоос нэг зүйлээд ингээл ирэн бол зайлшгүй уур чадварын асуудал яригдаж байгаа. Тэгэхээр мэдээж одоо бид нар төрний хувийн хөвшилтэй хамтарч ийж тийм ээ одоо уур чадвараа сайжруулж ийж том төслүүдийг ойлгодог болж ядахтаа гадна дотноос хийж байгаа төсөл арга хэмжээ хяналт тавьч чад. Өөрөө зурч чаддгүй маяг тийм ээ. Ийм одоо зургийн чиглэлээр бид нар бас одоо хувийн хөвшилтэй хамтарч ажиллана гэж болох.